야, 다들이 단에 탱디다 천지 님은 타면 차대요래. 엔터데 캐란조 강에네 태원에 용대에 캐란조다 쳐서 메너스체 에네 디연연에 시 대묘기 토네 엔테 정대보 몽구치 다 예상 엔터데 다 죽도 개와데 자주선을 동버치 예 목소하고 삼천주 나라 사샤나 자주선을 동버 년다 리시말로 geb체 동버 링기 자주선을 동버 아니 랑나 아니 저동 접게 니셰 시주 전에 저동 접게 다도 셴에 천원 메디시 샤견면에 대전방원 군조보조 최봉 원매조 참명하다 로도 종선시 마샤 돈이 단도 조상도 소다본다 년면서 좀 초송권의 측면차 섬동 님미미의 전도 말로 공공 어저 참미 군지시 현에 저동 접게 군지시 산하 저동 차선적이요래. 자, 온층 오늘 무슨 마용의 소리시. 얘네들 장주 хэрвээ одоо бүхэнд явдаг дөрөв бүрдэхгүй бол одоо 16 18 одоо үндсэн унал болохгүй. За бид нэр бүгдээрээ бурхны шашинтан бурхан багшийн шавнар за бурхан багш өөрөө анхааран авлага болгож өөрөө практик хийж байгаад эцэст нь одоо гим бүгдийг одоо арилгаж эрдэм бүгдийг өөртөө төрүүлсэн. За эдгээр эрдэм дотроос хамгийн одоо гол чухал эрдэм нь бол бод сэтгэл байсан юм аа. Тийм учраас бурхан багшийн одоо голлож анхааран авлага болгож байсан, дагаж мөрдөж байсан тэр бод сэтгэлийг бид нар ч гэсэн одоо өөртөө төрүүлэх хэрэгтэй. За бурхан багшийн айлдвар сургаал өнөөдөр дэлхий дахинд маш олон одоо газарт хүрж байна. Олон хүмүүс энэ бурхан багшийн одоо айлдвар сургаал одоо хүрж байгаа учраас энэ цаг үед бид нар өдөр болгон бод сэтгэдийн санварыг одоо өөртөө төрүүлэх юм бол аж тус ихтэй юм аа. Сая хэлсэнчлэн одоо би өдөр болгон бод сэтгэдийн санварыг өөртөө авдаг, мөн одоо нуус тарны санварыг ч бас өөртөө авдаг юм аа. За өнөөдөр бол номын айлдварын одоо 3 дахь өдөр буюу төгсгөлийн одоо өдөр тохиож байна. Тийм учраас та бүхэнд одоо бод сэтгэдийн санварыг хүртэнэ. За ингээд бод сэтгэдийн санварыг хүртээхээс өмнө өчигдрийн зогссон шалгадгийн тайлбар намын 2 дугаар бүлгийн үлдсэн хэсгийг одоо уншиж дуусна. Үлдсэн хэсгийг уншиж одоо лүн өгч хүртэнэ.
남들 자오. 패시 되면로. 그 뒤에. 예. 당연히 남들 자에 롱아的 초도스来的 디마식 샤자로잖아. 차소르세 다르지 신인 방향도 넣고 님이 텔레진 교례 뒤니 당전상 디디디 전 이게 뭐고 가서한다 남들 자한다 류니버 하다 초도스 자요유 За ингээд шалгадгийн тайлбар номын 2 дугаар бүлгийг одоо уншиж дуусгаад жохон үлдсэн байгаа. 写不到的这些的，自己写入不到了，没路来他，他讲这个土木没不是全我的话，现在牵着特段啊，特来真，现在我听住在吧，面对吃，这那个的一些里面怎么送这主这，这送我阳光着等，康起等啊，参谋你。대대응의 또번에 대대번에 참여 되니 주던데 저서 법원면도 칠 중세계의 당이지만 강대 담정과 주전 시소 넘버 도문이 종 통치로 하면은 무슨 이제 당에 제가 대인노 主些电器要不那么电器电压是或者什么什么的就气流是吧什么这个是说流你不大家想想啊 За ингээд шалгадгийн тайлбар номын 2 дугаар бүлгийг одоо уншиж дууслаа. Ингээд 2 дугаар бүлгийн лүнг бүтэн одоо хүртээж дууссан. За ингээд одоо бодитын санаар хүртэх хэсгээ эхэлье. Бодитын санаа бодитглийн бодитын явдалд орох ном бол маш хурц үгтэй. Одоо хүмүүст хүний сэтгэлд одоо шууд нөлөөлдөг ийм зүйл юм аа. За бодитын явдалд орох ном бол юу гэж альцсан байдаг вэ гэхээр ертөнцид эдэлж байгаа зовлон бүхэн амин хуваа хичээснээс бий болж байгаа. ертөнцид эдэлж байгаа жаргал бүхэн бусдын тусыг бодсноос бий болно гэж одоо альцсан байна. Энэ дэлхий дээр байгаа одоо бий болсон амар амгалан аз жаргал сайн сайхан бүхэн бүгдээр бусдыг инэрч хайрлсан сайхан сэтгэлийн үр дүнд бий болж байгаа юм аа. За олон зүйлийг хэлэх хэрэг юм. Эгэл нялхсууд амин хуваа хичээсэн бурхтууд бусдын тусыг хийсний ялгааг харах тун гэж альцсан байгаа юм. За бурхан багш болон одоо бурхан багшийг дагсан бод задуунаар бүгдээр бод сэтгэлийг одоо өөртөө төрүүлж бод сэтгэлийг анхааран авлага болгож за улам одоо сэтгэлдээ бол одоо энэ энэрэнгүй сайхан сэтгэлийг улам одоо төрүүлж улам хүчтэй болгож ингэж явсаар байгаад гэгэрлийн одоо эрдмийг дистраалан өөртөө төрүүлсээр эцэстээ одоо бурхны годогт хүрсэн юм аа. Харин эгэл ердийн хүмүүс одоо нялхас эгэл ердийн хүмүүс бол амин хуваа хичээсэн амин хуваа ботсон үүний үр дүнд одоо энд ингээ хоцорсон байгаа юм аа. За ингээд дараагийн шүлгэрт нь бол өөрийн жаргалыг бусдын зовлонгоор сольж чадахгүй бол бурхны ходог төгс гэгэрлийг олж чадахыг бүгд хэл энэ ертөнцид жаргалтай амьдрах боломж байхгүй гэж альцсан. За түүний дараагийн шүлгэнд нь бол одоо
бод сэтгэлийг одоо бод сэтгэлийн хөлгийг хөлөглөөд амгалангаас амгаланд очихоос саруул оюун ухаантай хинч татгалзахгүй шүү дээ гэж альцсан байгаа юм аа. За тийм учраас бид бүхэн ертөнцийн одоо одоо ертөнцийн ердийн амьдрал дээр ингээд аваад үзсэн ч гэсэн энэрэнгүй сайхан сэтгэл гэдэг бол ямар ач тустай юм бэ гэдгийг бид эндээс ойлгож авах боломжтой. За бидний одоо энэрэнгүй сайхан сэтгэл бол хүн бүхэнд ач тусаа өгдөг, олон нийгэмд ач нөлөөгөө өгдөг ийм чухал зүйл юм. 당대 신기동가다 양다적으로 마찬가지로 상계기도 메주죠 코나야 때오면 더 당신 나네 신기 디두디 개체 지어지기 За 사무스매나 өөрийгөө болон бусдыг боддог энэ хоёр одоо хэсэг одоо хүмүүс амьтдаас бусдыг бодох нь илүү чухал юм аа. Дан ганцхан өөрийгөө бодоо суух юм бол одоо жаргалтай амьдрах боломж байхгүй. Сүсэг бишрэлтэй хүн ч гэсэн ялгаагүй амин хуваа хичээгээд суугал юм бол жаргалтай амьдрах боломж байхгүй юм аа. За бид тийм учраас аль чадхаараа бусдыг инэрч хайрлах хэрэгтэй. Ялангуяа ядарч зовж байгаа бусдыг инэрч хайрлах нь бол маш чухал юм аа. Тийм учраас өөрийн жаргалыг бусдын зовлонгоор сольж, өөрийн жаргалыг бусдад өгж, бусдын зовлон өөртөө авах ийм одоо ингэж чадахгүй бол ертөнцид одоо жаргалтай байх боломж байхгүй гэж одоо альцсан байна. За өнөөдөр бид бүхэн бурхны шашныг шүтж байгаа. Бурхны шашин дотроос одоо бод сэтгэлийг номлодог ийм одоо уламжлалыг дагаж байгаа. Ийм уламжлалтай учирсан ийм шашин одоо шүтж байгаа. За чин сэтгэлээсээ сайн бодож чадах юм бол амин хуваа хичээх энэ буруу одоо бодлыг арилгах боломжтой. Арилгаж чадахгүй бүрэн гүйцэд арилгаж чадахгүй байлаа гэхэд амин хуваа хичээх энэ ийм хор уршигтай юм а гэдгийг бид ойлгож авах ийм бүрэн боломжтой хүмүүс юм. Тийм учраас бид их сайн хувтай хүмүүс юм аа. За үүний одоо амин хуваа хичээхийг одоо арилгаж үүний оронд бусдыг инэрч хайрлах сайхан сэтгэлийг төрүүлэх бас боломж бидэнд байна. Энэрэнгүй сайхан сэтгэлийг бид хоосон чанарын үзэл онолтой уялдуулах юм бол бүр илүү хүчтэй болно. Хоосон чанарын үзэл онолыг ойлгож авахын тулд шалгадаг ухаан буюу учир шалтгааны үүднээс энэ хоосон чанарыг нотлон буулгах хэрэгтэй. Хоосон чанарын үзэл онол бол одоо маш чухал юм. Учир нь юу вэ гэхээр бид юмс үзэгдлийг өөрийн мөн чанараараа бүтсэн гэдэг энэ мунхагт автсны улмаас нисванаст муу сэтгэл давтдаг. Тийм учраас нисванаст муу сэтгэлийг арилгахын тулд энэ нисванасын уг үндэс болсон мунхгийг арилгах хэрэгтэй. За ер нь ингээд өргөн талаас нь ингээд бодоод үзэх юм бол энэ ертөнцид бид нэр энэ нийгэмд дан ганцхан өөрийгөө бодоо суух юм бол одоо их л зовлонтой байх болно. Өөний оронд бусдыг боддог байх юм бол хичнээн ач тустай байх үлээ. За энэ сэтгэлийг одоо өөрт төрүүлээд энэ энэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлж улам хөгжүүлэх хэрэгтэй. Энэрэнгүй сайхан сэтгэлийг хүчтэй болгодог гол одоо зүйл нь бол хоосон чанарын үзэл онол юм аа. Тийм учраас бид бүхэн бүгдээрээ бод сэтгэл болон хоосон чанарын үзэл онолыг бодож бясалгах энэ одоо дадлагыг анхааран авлагын одоо гол туйлын гэж бодох хэрэгтэй юм аа. За манай одоо төвдөд дэлгэрсэн болон одоо бидний энэ шүтж байгаа энэ бурхны шашин бол хамгийн одоо гол чухалчилж үздэг зүйл нь бол энэ бод сэтгэл хоосон чанарын үзэл онол хоёр юм шүү. 84000正法本源处，一切至圣众中最明亮，具恩上师诸尊，我供养。我得到君主呢，送我那先给写。 Анхөө бодитын явдал орхон номонд альдсанчлан бусдыг инэрч хайрлах, бусдыг инхрийлэн хайрлах энэ сэтгэл хүчтэй байх, хүчтэй төрүүлж чадах юм бол энэ сэтгэлээр хилэнс түүтэрийг арилгаж чадна, буйныг агуу ихээр хурааж чаднаа. За амьтдын одоо үгээгүй арилгах их эрдэнэ юм
За орчлон хор ертөнцид бид нэр одоо төрөл авж байгаа. Төрөл авж одоо үйл хийгээд Нисоносын төрөл авж янз янзын одоо зовлон эдэлж байгаа боловч энэ үед одоо бид энэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлж чадах юм бол бидний сэтгэл улам хүчтэй болно. Бидний сэтгэлийн угаас одоо тэнхээ урам зориг итгэл найдвар төрж эхэлнэ. За тийм учраас бид нэр энэ насандаа бурхан багшийн одоо айлтсан сургаал дотроос өөрийгөө бусдтай адилтгаж өөрийн оронд бусдыг тавьж өөрийн оронд бусдыг тавьдаг ийм одоо өвдцийг анхааран авлага болгож чадах юм бол одоо маш сайн байна. Маш сайн гэсэн үг юм аа. Миний хувьд үргэлж одоо бодитын явдалд орох номыг өөрийн дэрэгдээ байлгадаг боломж гарах бүрт одоо энэ утгыг бодож бясалгадаг юм аа. Бид нэр бүгдээрээ сэтгэл жаргалтай сайхан байхыг боддог, биеийг амгалан тайван байхыг боддог, сэтгэлдээ жаргалтай байхыг боддог. Би тэгвэл бидний сэтгэлийг хямраадаг, бидний сэтгэлийг тавгуутүүлдэг гол зүйл нь бол амин хуваа хичээх явдал юм аа. Амин хуваа хичээхийн ерөндөг эсрэг тал нь бол бусдыг инэрч хайрлах сэтгэл юм. Тийм учраас бид бусдыг сайн үнэхээр одоо инэрч хайрлаж чадах юм бол бидний сэтгэлийн гүнд амар амгалан бий болно. Бид нэр ихэвчлэн одоо ихэнхдээ бид одоо амин хуваа хичээсний улмаас л бид нар янз янзын зовлон амсдаг. Тийм учраас бид нэр энэ амин хуваа хичээсний хор урчийг сайн ойлгож авах хэрэгтэй. Ингэснээр бидний дотоос амин хуваа хичээх нь бидний дотоос сэтгэлийг хямраадаг учраас үүнийг арилгах хэрэгтэй. Үүнийг арилгадаг ерөндөг нь бол одоо бусдыг инэрч хайрлах сайхан сэтгэл юм аа. Тийм учраас бид бүгдээрээ аль чадхаараа бод сэтгэлийг бодож бясалгаж анхааран авлага болгох нь чухал юм. Бод сэтгэлийг одоо тайлбарладаг номлосон маш олон ном байдаг. Эдгээр ном дотроос хамгийн одоо дээд нь болсон хамгийн чухал ном нь бол одоо энэ бодитын явдалд орох ном юм аа. Бодитын явдалд орох номын 9-р бүлэг нь бол үзэл онолыг номлодгоороо жоохон хүнд, хэцүү, гүн гүнзгий утгатай. Бусдаар бол одоо маш одоо ойлгомжтой амин хуваа хичээх, бусд руу уурлах, хүсэл шуналд автах эдгээр бүгдийн хор уршгийг маш нарийн сайн тайлбарласан ийм одоо чухал ном юм. Тийм учраас та бүхэн бүгдээрээ бодитын явдалд орох номыг өөртөө одоо ойрхон байлгаж аль боломжоор уншиж утга учирыг бодож бясалгаарай. За бидний сэтгэлийн амар амгаланг бий болгодог гол хүчин зүйл нь бол энэ бурхтыг бодож бясалгаж хагаад, тарин уншиж хагаад сэтгэлийн амар амгаланг бий болгоно гэдэг хэцүү юм аа. Харин бусдыг инэрч хайрласны ач тус амин хуваа хичээсний хор уршиг энэ бүгдийг эргцүүлэн бодож олон талаас нь одоо бодож баттай сайн мэдлэг ойлголт аваад түүнийгээ одоо анхааран авлага болгож дагаж мөрдөж чадах юм бол сэтгэлийн амар амгалан бий болох нь гарцаагүй юм аа. Тийм учраас энэ бодитын явдал орох номыг битгий хол тавиарай. Танаа гэрт одоо номын сан дотор зөндөө олон ном байж болно. За олон ном одоо номын сан дотор олон ном байх юм бол одоо тэндээс номын сан дотроос нь бодитын явдал орох номыг нааш онцгойлон одоо ил гаргаж тавиад тэгээ боломж гарах болгонд одоо хурдан одоо авч уншиж утга учирыг бодож бясалгаж яваагаарай. 그래서 실을 참 질레서 참 질레서 가 사송 자 다시 하나 안 더리 nghe chủ trì 저거 삼찬주 아다 결이 쳐서 За ингээд асуулт хариулт эхэлж байна. За Тайваны одоо сүсгтнүүд энэ хүрэлцэн ирсэн одоо хүмүүс асуулт хариулт хүмүүсийн одоо асуултанд хариулна. Өчигдөр болон уржигдрийн номын айлтур дээр асуулт хариулт явагдаагүй. За бид өмнөх одоо номын айлтур дээр бүхэн нэг зөв бод сэтгэлийг бясалгах энэ одоо өвдсийг та бүхэнд хөтлсөн байгаа. За ингээд асуулт хариултаа эхлэе. 야, 다 저인다, 저칠링이다.
尊敬的法王您好，我们这次总共有22个题目要向您请问。question第一个问题是由福智比丘僧团信修法师所提出，问题是，请问法王如何学习用正理去入佛法，获得定解Жилам гитоне намчу 장데 нgeба нецуде 지다 인스. 저거 지셔 왜? 르름기 로단데 그 초신의 상담나 술 연구소를 찾아야 돼. 저거디 За учир шалтгааны үүднээс энэ одоо Буддийн гүн хааны үзэл онолыг ойлгож авахад одоо ямар баттай одоо ойлголт төрөх вэ гэсэн ийм асуулт байна. За тэгэхээр ер нь бол учир шалтгааны ухаан нь бол одоо гүнзгий үзэл онолуудыг ойлгож авах арга юм, ухаан юм аа. За үеийн үр урд хойднаас бие үгэн үзэл онол за мөн одоо хоосон чанарын үзэл онол эдгээр бүгдийг бид одоо баттай сайн ойлгож авахын тулд учир шалтгааны ухаан шалгадаг ухаан учир шалтгааны ухааныг өөртөө эзэмшиж авах юм бол энэ гүн гүнзгий ойлголтуудыг амархан одоо ойлгож авах юм. За бодмөрийн зэрэг дотор айлддаг эдгээр олон янзын одоо үзэл онолуудыг бид үзэл онолуудыг ойлгохдоо эдгээр бүгдийг бодох үедээ бол учир шалтгааны одоо энэ ухааныг ойлгох юм бол их үр дүнтэй нарийн сайн ойлгож авч чадна гэсэн үг юм. 发展到每个地方都会经过在地化的过程。法脉总会作为台湾藏传佛教的总会，那请问尊者，让藏传佛法在地化的首要工作是什么？ 낭주 배도 유대당대 직숑당 튼바 시주급에 태원 표기는 За буддийн шашныг дэлгэрүүлэхдээ тухайн нутаг орны соёлд нийцүүлэн түгээх ёстой гэдгээ тэгвэл Тайван дахь төвдийн буддийн уламжлалын нийгэмлэг нь одоо юу гэвэл хамгийн зохилтой байх вэ гэсэн ийм асуулт байна. 다 낭수 비주 유대단 대리순도 За 디자 인심지 그거 Бурхны шашныг дэлгэрүүлэхдээ тухайн нутаг дэвсгэрийн соёлд нийцүүлэх ёстой гэж одоо асуусан байна. Нийцэх ёстой байдаг. Тайван дахь одоо төвдийн буддийн уламжлал одоо тэгвэл яавал дээр вэ гэсэн ийм асуулт байсан. Заавалчгүй нутаг орны одоо соёлд заавалчгүй нийцүүлэх албагүй гэж бодож байна. За жишээлбэл эртний энтхэгт Атман буюу би гэдгийг хүлээн зөвшөөрсөн ийм цаг үед Бурхны шашны одоо үзэл онолыг номлосон. 그 차고쇼신 젠데가 орва. За тухайн үед бол хүн бүхэн өөрсдийн одоо үзэл онолыг хүчтэй баримталдаг байсан. Атман буюу одоо би гихчийг байна гэж одоо боддог, хүлээн зөвшөөрдөг ийм цаг үед Бурхан багш би юугийн үзэл онолыг номлосон юм. За Бурхан багш өөрөө одоо гэрээс гарч ховрог тойн болсон. Ховрог тойн болсныхаа дараагаар бол гэгэрлийн эрдэмд суралцж гэм бүгдийг арилгаж эрдэм бүгдийг төгсгсөн Бурханы утагт одоо хүрсэн юм. За ингээд эдгээр эрдэмүүдийг бид нар дистрааллан одоо суралцж өөртөө бий болгоно. Гэвгэнт тэр даруйдаа одоо бид нар Бурханы удыг олох боломж байхгүй. Тэм учраас алгуур суралцж дистрааллан одоо эрдэмүүдийг өөртөө бий болгоно. Тэм учраас бодмөрийн зэрэг гэдэг ийм одоо номлол дэлгэрсэн юм. Жовж Адишагийн одоо бодмөрийн зул номыг анх айлтсан. Бодмөрийн зул дээр үндэслэж бодмөрийн зэрэг дистрааллыг одоо гэгэрэлд хүрэх бүх эрдэмүүдийг дистрааллаар нь одоо ингэж номлосон юм аа. Тэм учраас энэ бодмөрийн зэрэг номыг үзэх юм бол одоо гэгэрэлд хүрэх эрдэмтэд дистрааллан одоо системтэйгээр суралцах боломжтой. За бог зонховын одоо айлдсан их бодмөрийн зэрэг дотор бол амирлан оршихуй болон үлэмж үзэхүйг бол маш дэлгэрэнгүй айлдсан. За дараад нь бол мөн одоо бог зонховын дунд бодмөрийн зэрэг, хурангу бодмөрийн зэрэг гэдэг ийм 3 ном байгаа. За
эдгээр одоо номон дээр үндэслэж одоо Банчин Лувсан Чожи Жансан бор Бодмөрийн зэргийн Амар мөр гэдэг номыг зохиосон. За энэ Амар мөр нь бол одоо анхан суралцагч буддын үзэл онолыг одоо төдийлөө сайн ойлгож мэдээгүй хүмүүст одоо амар хялбар болгож одоо Бодмөрийн зэргийн утгыг одоо тайлбарласан ийм ном гарсан. За За тийм учраас Бодмөрийн зэрэгт суралцах үед Бодмөрийн зэргийн одоо амар мөр, түргэн мөр гэх мэтчлэн одоо ийм номнуудыг бас давхар үзэх хэрэгтэй. Ингэж үзэхдээ үндсэн их сурвалжийг бол их Бодмөрийн зэрэгээр одоо их Бодмөрийн зэргийг үндсэн их сурвалж болгоод үүн дээр нэмээд одоо амар мөр болон түргэн мөр гэх мэт эдгээр номуудыг одоо уншиж утга учирыг одоо ойлгож авах нь чухал юм. Тийм учраас эдгээр номуудыг хооронд нь уялдуулан холбож үндсэн их сурвалжуудыг одоо заавалчгүй судалгааны одоо ном болгож үзэх нь бол чухал юм. За эхлээд бид одоо арай хөнгөн хэсгээс нь уншиж ойлгох хэрэгтэй. За тэгээд тэрхүү ойлголтын дээр үндэслэж өшөө улам гүнзгийрүүлэн лавшруулан одоо судлах нь чухал юм шүү. За асуултын 2 дугаар хэсэг нь бол Тайван дахь буддын нийгэмлэгүүд одоо юу хийвэл зохилтой вэ гэсэн одоо ийм одоо юу хийвэл илүү чухал бай гэсэн одоо ийм асуулт байна. За Тайваны одоо сүс хөтнүүд бүгдээрээ одоо гэлэгвийн ёсны одоо энэ шашныг одоо шүтж байгаа ийм хүмүүс. Тийм учраас энэ одоо манай гэлэгвийн ёсны одоо онцлог болсон одоо энэ чойрын номуудыг одоо уншиж судлах хэрэгтэй. Үзэл онолыг тайлбарласан төв үзлийн номыг одоо сайн уншиж судлах хэрэгтэй. За үүнтэйгээ уялдуулан одоо бод сэтгэл суралцах энэ одоо ном сурвалжуудад суралцах хэрэгтэй. Үүн дотроос бод сэдвийн явдал орох номыг одоо сайн унших хэрэгтэй юм аа. Бод сэдвийн явдалд орох ном бол ямар нэгэн уламжлалт харьяалагддаг ном ерөөсөө биш. Төвдийн одоо бүх уламжлалууд сажаа, нима, гаржууд, гэлэг төргөөтэй одоо бүх уламжлалууд бүгдээрээ адилхан үздэг ийм ном юм. За зарим хүмүүс бол одоо өөрсдийн уламжлалыг илүү одоо үздэг, онцгойлон үздэг. За сажийн одоо уламжлалыг дагж байгаа ус зөвхөн сажийн номоо үздэг зарим тохиолдол бий. Гэвч одоо бүгд одоо эдгээр уламжлалууд бүгдээрээ нэг газар дээр одоо бууж ирдэг юм аа. Өөр одоо айлдварууд нь иш татж байгаа айлдварууд нь жоохон өөр болохоос биш үндсэн одоо буух газар нь бол бүгд адилхан нэг л газар одоо бууж ирнэ. Сажийн одоо зарим номлолууд бол бидний сэтгэлд маш их нөлөөтэй хүчтэй нөлөө үзүүлэх ийм одоо мундаг ном сургаалтай. За миний одоо амьдарч байсан газарт мэл богдын одоо шүтэн байдаг. Мэл богдыг одоо мэл богдын одоо шүтэнийг харж агаад одоо мэл богдын дуулалыг уншдаг. Энэ үед бол үнэхээр одоо сэтгэлд их хүчтэй нөлөө үзүүлж байсан. За тийм учраас бидний одоо энэ агуу явдлын одоо өвдөс болох бод сэтгэлд суралцах үед бид нар эдгээр одоо номуудыг адилхан одоо уншиж судалж үзвэл маш сайн. Үүн дотроос бод сэдвийн явдалд орох ном бол маш чухал юм аа. За номын төвүүд бүгдээрээ аль чадхаараа одоо төв үзлийн онолуудыг бод сэдвийн явдал орох ном гэх мэт эдгээр одоо номуудыг хөтөлж заадаг байх юм бол маш сайн байна. Дан ганцхан бодмөрийн зэрэг гэдгээр хязгаарлах юм бол одоо өргөн ойлголт авахд одоо жоохон дутагдaltaй болно. Яагаад гэвэл өшөө лавшруулан үзэхийн тулд бид нар төв үзэл бодмөрийн зэрэг дээр нэмээд төв үзлийн онолыг мөн одоо бодисдын явдал орох ном гэх мэт эдгээр номуудыг бид үзэх хэрэгтэй. Эдгээр номуудад маш гүн гүнзгий одоо тайлбарлсан, өргөн дэлгэр тайлбарлсан байгаа. 问题是，请问尊者，释量论证明轮回转世的主要理由是心的前后刹那相续性，这对于很多持有不同宗义的人来说，并不容易接受，也不容易观察到。请问有哪些办法可以帮助我们在自己的身心中实际观察到释量论所说的这种心的相续性？
남절레 셈기제 균기 토니 개왕아지 주베 르바디 주다 샹기 켈렌 까웨 За шалгадаг тайлбар шалгадгийн одоо тайлбар номон дотор урд хойд насыг нотлохдоо ухамсар бидний одоо оюун ухамсарын үргэлжил тасралтгүй явдаг гэдэг энэ одоо логикоор урд насыг байгаа гэж нотолдог юм аа. Гэвч энийг одоо бусад буддийн гүн ухааны одоо төвшөнд хүлээн зөвшөөрдөг бай гэж одоо асуултанд орж байна. За энэ нь бол одоо бүгд буддийн гүн ухааны одоо үзэл онолоор бол бүгдээрээ энэ сэтгэл оюуны үргэлжлэлийг бол хүлээн зөвшөөрдөг юм шүү. Урд хойд насыг бол бид нэр одоо сэтгэлийн үргэлжилдээр одоо энэ урд хойд нас байгаа гэдгийг нотлоно. Бие махбод бол зөвхөн энэ насанд бий болоод энэ нь одоо үхэж байхгүй болдог. Харин сэтгэл бол урд наснаас энэ насан дээрээд энэ наснаас хойд насанд явдаг ийм үргэлжилтэй. За сэтгэлийн мөн чанарыг таниж мэдхийн тулд одоо буддийн гүн ухаанд айлдсан эдгээр зүйлүүдийг мэдж авах шаардлагатай, үүнд суралцах хэрэгтэй. Сэтгэлийн мөн чанар нь тодорхой бөгөөд ухамсарлах одоо чанартай гэдгийг мэдж авах нь чухал юм аа. Сэтгэлийн одоо уг үндсийг сэтгэлийн одоо уг үндс нь сэтгэлийн өөрийнх нь мөн чанартай адилхан тийм зүйл одоо уг шалтгаан болж өгнө гэхээс биш бие материаллык одоо зүйлтэй ийм зүйлүүд бол сэтгэлийн уг үндэс болох боломж байхгүй юм аа. Сэтгэлийг бол одоо тодорхой бөгөөд ухаарах ийм чадвартай гэдгийг ойлгож авна. Энэ одоо ийм чанартай энэ оюун ухаан нь яг үүнтэй адилхан ийм чанартай өмнөх оюун ухааны одоо ухаанаас үргэлжлэн одоо явагдах юм аа. За бидний одоо энэ оюун ухааныг дотор нь олон янзаар одоо бүдүүн бөгөөд нарийн одоо оюун ухаан, нарийн сэтгэл гэж одоо ангилдаг. За нууц тарины номлол бол сэтгэлийг одоо маш олон түвшинд ангилдаг юм. За нууц тарины номлолоор бол одоо сэтгэлийн хамгийн одоо нарийн чанар нь бол одоо гэгэн гэрэл, угийн гэгэн гэрэл гэдгээр одоо тодорхойлж байгаа. За махбодууд бүгдээрээ нэг нэгэндээ хураагддаг. Хураагдсан эцэстээ одоо огторгой махбодууд бидний энэ сэтгэл одоо хураагдж байгаа. За ингээд нууц тарины номлолоор сэтгэлийг одоо бүдүүн, нарийн олон янзаар одоо ингэж хувааж тайлбарладаг. Бүдүүн одоо сэтгэлүүд нь бүгдээр нарийн луга хэрхэн яаж хураагддаг дистралуудыг маш нарийн тайлбарласан байгаа. Ингэж бүдүүн сэтгэлүүд нь нарийн сэтгэлөөргөө хураагдаж явсаар эцэстээ угийн гэгэн гэрэл дээр тулж очино. За өнөөдөр энэ цаг үед таалал төгссөн лам нар одоо 1-7 хоногийн хугацаанд 2-7 хоног 3-7 хоногийн хугацаанд бие цогцсон муудахгүйгээр одоо ингэж одоо оршиж байна. Эмчнэр бол үзээд энэ хүн бол одоо би бүрэн гүйцэд үхэж дууссан байна гэж хэлж байгаа боловч бие цогцсон одоо муудахгүй ингээд удаан олон хоногоор ингэж байж чадж байна. За энэ нь ямар учиртай вэ гэхэлэр нарийн сэтгэл нь үлдээд бусад одоо эгэл бүдүүн сэтгэлүүд бүгд хураагдаж дууссан, бие махбодын хувьд бол бүрэн гүйцэд үхэж дууссан боловч тэнд одоо бие цогцсоос одоо маш их нарийн сэтгэл нь гараагүй байгаа учраас бие цогц бүрэн гүйцэд муудахгүй ингээд байж ин гэсэн үг юм аа. За одоо эглийн 80 сэтгэлүүд одоо хураагдана. За энэ нэгдүгээр 80 сэтгэлүүд нь хураагдахыг 80 сэтгэлийг дотор нь 3 хувааж байгаа. Эдгээр 3 одоо сэтгэл нь бол дистралан одоо нэг нэгэндээ хураагдана. За ингээд энэ бидний сэтгэлийн одоо тэр хамгийн нарийн чанар болсон, нарийн хэлбэр болсон тэр угийн гэгэн гэрлийн эхлэл байхгүй, төгсгөл байхгүй. Эхлэл байхгүй. За бидний одоо үндэсэнд байгаа тэр угийн гэгэн гэрэл бол одоо эцэстээ бурхны хотод одоо хүрдэг. Гэгэрэл бурхны хотод одоо хүрдэг одоо сэтгэл нь бол энэ угийн гэгэн гэрэл юм. За нууц тарины одоо номлолд сэтгэлийг тайлбарлахаа зэрэгцүүлэн одоо хийг одоо тайлбарладаг. Хийг ч гэсэн ялгаагүй
одоо ерөн бүдүүн хий, нарийн хий гэж одоо ингэж ангилдаг юм аа. За угийн сэтгэлийг одоо тайлбарлаж байгаа. Угийн сэтгэл хаанаас ямар одоо дистраллаар яаж явж ирсэн, хаанаас яаж явж ирсэн, эндээс цаашаа яаж явах вэ? Эдгээр бүгдийг одоо Нууц тарины номлолд их нарийн тайлбарласан байдаг. За одоо бид шалгадаг ухааныг ашиглан оюун ухааны тасралтгүй үргэлжлэж байгаа ийм шинж чанарыг одоо хэрхэн ойлгож авах вэ гэсэн ийм асуулт байна. За бид нэр жишээлбэл одоо ундах үед бидний одоо ердийн одоо бүдүүн сэтгэлүүд бол хураагддаг. За гүн одоо унтж явах үед гүн нойронд автах үед бол бүр одоо ердийн бодол сэтгэлүүд нь бүгд одоо хураагдсан байдаг. Харин өөрөөр бидний одоо сэтгэл хөнгөрч одоо тухайн өдөр болсон зүйлүүдийг бас зүүдлэх ийм тохиолдол байдаг юм аа. За зарим тохиолдолд одоо хэд хоногийн дараа ирээдүйд юу болохыг одоо зөвгнөж зүүдлэх тохиолдол одоо бас байдаг юм аа. За эдгээр бүгдийг бол одоо Нууц тарины номлолд энэ бүгдийг нарийн тайлбарласан байгаа. За тэгээд Нууц тарины номлолд ингэж одоо номлосон байдаг. Мөн одоо энэ бүгдийг практик хийж бодож бясалгаж явж байгаа хүмүүс ч гэсэн бас зөндөө их байна. 总是有种理论上懂得越多的人，实践上越困难的感觉。那请问尊者，生活中应如何保持菩提心？ Асуулт нь бод сэтгэл бол өргөн сэдв энэ талаар сурсан бүхнийг хэрэгжүүлэх нь надад үнэхээр хэцүү байдаг. Хэцүү санагддаг. Тэм учраас дэрхингээд нь та надад өдөр бүр бод сэтгэлийг бясалгах одоо тийм амар хэлбэр заавар зөвлөгөө өгөөч гэж одоо асууж байна. 상면 시지스 쓰기어리 시지 영향 싸워르디 셴시지글로 За дэлхий дээр бүгдээрээ дэлхийн одоо инх тайван амар амгалангийн талаараа ярьж байна. Энэ бол хүн бүхэнд одоо хэрэгтэй зүйл юм. Тэгэхээр бид нэр энэ амар амгаланг бий болгохын тулд хамгийн эхлээд бид өөрсдийн дотоод сэтгэлдээ амар амгаланг бий болох хэрэгтэй. Тухайн өөрийн одоо амьдарч байгаа тэр орчиндоо бид сэтгэлийг одоо амар амгаланг бий болгохын тулд одоо өөрийн сэтгэлээ амар тайван байлгах нь маш чухал юм. Жохон одоо хэрүүл тэмцэл, үл ойлголцол үүссэн ч гэсэн үүнийг амирлуулдаг гол ерөндөг нь бол одоо энэ бусдыг инэрч хайрлах инэрэнгүү сайхан сэтгэл юм аа. Өөр юунаас болж бид хоорондоо тэмцэлдэг гэхээр уур хилэн давтсны улмаас л бид нар хоорондоо зөрчилдөж хэрүүл тэмцэл гардаг. Тэгвэл өөрийн ерөндөг болсон тэр инэрэнгүү сайхан сэтгэлийг төрүүлэх юм бол бид одоо бидэнд ийм зөрчилдөх, хоорондоо тэмцэлдэх ийм зүйл байхгүй болно. Тэм учраас бид нар дэлхийн инх тайвныг бий болгохын тулд амар амгаланг бий болгохын тулд бид нар уур хилэн үзэн ядалт гэх мэт эдгээр сөрөг сэтгэл хөдлөлтүүдийг арилгах хэрэгтэй. Эдгээрийг арилгадаг ерөндөг болсон инэрэнгүү сайхан сэтгэл суралцах хэрэгтэй. Бид нар нэг өдөр амар тайван одоо байж чадах юм бол тухайн гэр бүлд нэг хүн одоо амар тайван байж чадах юм бол тухайн гэр бүлд амгалан тайван байдал бий болно. За одоо зэр зэвсэг одоо маш их үйлдвэрлэж байна. Эдгээр зэр зэвсгүүд бол яагаад эдгээр зэр зэвсгийг одоо хийж үйлдвэрлэж байна вэ гэхээр бид нэр өс хонзон үзэн ядалт гэх мэт эдгээр буруу сэтгэлд одоо автсны улмаас л зэр зэвсэг одоо үйлдвэрлэж байгаа шүү дээ. Уур хилэн үзэн ядалт байхгүй бол бид нар ийм зэр зэвсэг хийхгүй. Эдгээр уур хилэн гэх мэт одоо сөрөг сэтгэл хөдлөлийг арилгадаг арга ухааныг заасан ном бол Бодисодын явдал орох ном юм. За тийм учраас та бүхэн Бодисодын явдал орох номонд сайн суралцаарай. Энэ сайн суралцаж чадах юм бол бидний сэтгэлд амар амгалан бий болох нь гарцаагүй юм аа. 请问尊者如何在各种不良情绪产生时迅速觉察摆脱它，并能修持善法造善业？ За асуулт нь сөрөг бодлуудыг сөрөг бодлоод төрөн гут нь түүнийг таньж түүнийг эерэг болгон хувиргах
эерэг бодлуудыг хэрхэн бий болох вэ гэсэн ийм асуулт байна. 다가다 녀몽사즈다 공주다 나게다 차도다 За Нясвоност муу сэтгэл гэдэг бол одоо олон янзаар илэрдэг уур хилэн атаах орсол омог бардам гэх мэт одоо ийм олон янзаар илэрдэг юм а. Эдгээр муу сэтгэлүүд төрөх болгонд л бидний сэтгэлийн амгалан тайван байдал алдагддаг. Энэ бүгдийг бид өөрсдөө мэднэ, таньж чадна. За хүчтэй уур хилэн төрөх юм бол эсвэл одоо омог бардам хүчтэй төрөх юм бол бусдыг одоо дээрлэх, бусдад сөргөөр хандах, за цаашлаад бусдыг хуурч мэхлэх олон янзын одоо ийм үйлдэлүүд хийхэд хүрдэг. За бид одоо шудраг байх юм бол тэр хүнийг шудраг гэж хэлдэг, худлаа ярьдаг, бусдыг хуурч мэхэлдэг, за бусдад одоо бусдтай тэмцэлддэг, өрсөлддөг ийм хүмүүсийг бол бид нар муу хүмүүс гэж хэлдэг шүү дээ. За тийм учраас бид дотоод сэтгэлээ тайван амгалан байлгах хэрэгтэй. Тайван амгалан байлгахын тулд бусдыг инэрч хайрлсан инэрэнгүү сайхан сэтгэлийг өөртөө төрүүлэх хэрэгтэй. Яг үнэндээ одоо өөрийн хэргийг гүйцэлдүүлэх хамгийн гоо одоо сайн арга нь бол бусдын төлөө бусдыг бодох явдал юм аа. Энэ бол их нарийн учиртай. Энэ үүнийг сайн ойлгож авч чадах юм бол бусдыг бодохын хэрээр өөрийн одоо үйл хэрэг нь гүйцэлдэж байдаг, өөрийн хэрэг нь одоо гүйцэлдэх юм аа. За гэтэл хүмүүс бол одоо бусдыг бодохын оронд амин хуваа боддог. Амин хуваа бодохын хэрээр бидэнд янз янзын асуудлууд, айдас, түгшүүр, маш олон стрессүүд үүсдэг. Багшийг тахихгүй номод одоо гардаг. Амин хуваа хичээх нь зовлон бүгдийн үүд юм. Бусдыг бодох нь жаргал бүгдийн үүд юм а гэж одоо дороотл бүгдийн одоо амин хуваа хичээх нь дороотл бүгдийн үүд юм. Бусдыг бодох нь одоо жаргал бүгдийн үүд юм а гэж одоо альцсан байдаг. За тийм учраас бид энэ бол одоо ямар нэгэн сүсэг бишрэлийн асуудал биш юм а. Урд хойд насны тухай ярьж байгаа зүйл ерөөсөө биш ээ. Энэ насандаа бид энэ насандаа жаргалтай сайхан амьдрах тухай ярьж байна. Энэ насандаа бид нар бусдыг инэрч хайрладаг, бусдыг боддог, бусдад сайхан сэтгэлээр ханддаг байх юм бол жаргалтай сайхан байх болно. Гэтэл үүний оронд одоо өөрийгөө одоо амин хуваа хичээгээд их юм бол маш олон асуудлууд үүний улмаас араасаа бий болно. Тэгээ энэ бүхэн бол одоо бидэнд бодиттой одоо харагдаж байгаа, бодит байдал дээр бидэнд одоо нотлогдож байгаа ийм зүйл юм. Хэдий хэмжээгээр бусдыг инхрийлэн хайрлаж чадна, тэр хэмжээгээр жаргалтай сайхан байх нь гарцаагүй юм. 那请问尊者，佛法最独特的身心疗愈观念是什么？ За ковид тахал гарснаас хойш хүмүүс нэг зүйлийг маш сайн ойлгосон, тэр нь бол одоо сэтгэлийн амар амгалан биеийн эрүүл мэндэд чухал одоо нөлөөтэй болохыг одоо ойлгосон гэж. За тэгээ сэтгэлийн амар амгалан мөн одоо биеэ эрүүл биетэй байхын тулд одоо будны шашны ямар өөрмөц үзэл хандлага аргыг одоо бид нэр дагаж мөрдөх вэ гэсэн ийм асуулт байна. За сэтгэлээ тайван амгалан байлгах нь бол маш чухал юм. Сэтгэл тайван амгалан байхын хэрээр бие махбодууд бүгдээрээ тэгш оршдог. Бие махбодууд тэгш оршихын хэрээр бие маань эрүүл байх болно. Тийм учраас сэтгэлээ тайван амгалан байлгахын хэрээр бидний бие махбодын эрүүл мэндэд их онцгой нөлөө үзүүлдэг юм аа. За тэгэхээр сэтгэлээ тайван амгалан байлгахын гол одоо зүйл нь бол сая хэлсэнчлэн бусдыг инэрч хайрлах инэрэнгүү сайхан сэтгэл юм. Бусд сэтгэлийг хямраадаг гол хүчин зүйл нь бол одоо энэ амин хуваа хичээх явдал юм аа. За хий судлын одоо бясалгалыг хийж агаад сэтгэлийг тайван амгалан болгох бас ийм арга байдаг. Гэхдээ энэ бол нэлээд адармаатай зүйлүүд юм аа. 如何以量检视自己对三宝、四谛和业果的信心？ 다 내가 답답해. 참여직회 통해 겹수. За анхлан суралцагч
хүмүүс одоо 3 эрдэнд аврал одоолох утгын 4 үннийг ойлгож явах учир шалтгааны арга ухаанд одоо хэрхэн суралцах вэ? Арга барилаар одоо эдгээр бүгд хэрхэн яаж мэдж явах вэ гэдээ асууж байна. За энэ бүгдийг одоо хөтэлдэг, заадаг багш хэрэгтэй. 가서 그래. 치다보기 지기 düdü. За ингээд энэ багш нь ч гэсэндээ одоо шавнартаа заахтаа ч гэсэн одоо их уран аргаар заах хэрэгтэй. За багш ингэж айлдсан, урд өмнө ингэж айлдсан гэдгийг одоо тайлбарлаж болно. Тэгтээ хамгийн гол нь тэр хүмүүст ямар аргаар хүрэх вэ гэдгээ сайн мэддэг байх хэрэгтэй. Эхлээд тэр хүмүүс одоо арай товчоор ойлгуулад, арай хөнгөнөөр ойлгуулад, түүний дараагаар өшөөг улам гүнзгийрүүлэн одоо тайлбарлах хэрэгтэй. За энгийн хүмүүст одоо тэр уулан дайнчилж байгаа лам нарын одоо арга барилаар одоо ном заах юм бол үрдэн багтай. Тийм учраас энэ гүн гүнзгий сургаал номлолыг хүмүүст яаж хүрэх вэ гэдэг тал дээр их анхаарал хандуулах хэрэгтэй. За бодисодын явдалд орох номыг сайн хөтлөх хэрэгтэй байна. Үүний дараагаар одоо гүн гүнзгий үзэл бодлыг тайлбарласан үндсэн их сурвалжуудыг сайн хөтлөх хэрэгтэй. За аврал одуулах хотогтын 4 үнний сургаал номлолыг одоо бид нэр энгийн төвшин тайлбарлаж болно. Түүнийгөө өшөө зааш нь улам гүнзгийрүүлэн тайлбарлаж бас болох юм аа. 每一个众生都会现起死亡光明吗？有经典说，众生没有透过学习，无法了知维系分别心事消融代表的意义。即使现起光明心，也不知如何看待。如有善知识在旁边引导，也能解脱生死。请益尊者。 临终引导对众生最佳的。 За асуулт нь гэгэн гэрэл нь хүм бүхэн өөхөх үед гарч ирнэ гэдэг нь баттай юу? Ном сураагүй эгэл хүн өөхөх үед гэгэн гэрлийг танихгүй гэж одоо судагт гарч байна. За тэгэхээр энэ гэгэн гэрлийг хэрхэн таних талаар одоо яаж одоо яавал таних вэ гэсэн одоо ийм асуулт байна. За хэрвээ бид нар одоо гүнзгийрүүлэн одоо бодож чадах юм бол сэтгэлийн ерөнхий бүдүүн хэлбэр, нарийн хэлбэр гэдгийг бид нэр одоо таних мэдж ойлгож авах боломжтой юм аа. За ингээд сэтгэлийг бол дотор нь ангилдна. Сэрүүн үеийн ухаан, унтах үеийн ухаан, зүүдлэх үеийн ухаан гэх мэт одоо олон янзаар ангилж байгаа. Эдгээр бүхэн бүдүүн нарийн одоо ийм шинж чанартай байдаг. За тэгээд эдгээр бүгдийн одоо хамгийн нарийн хэлбэр нь нарийн одоо төлөв нь бол угийн гэгэн гэрэл юм аа. Угийн гэгэн гэрлийг угийн за ер нь бол одоо бидний зуурдын төрлийн үед одоо янз янзын зүйл үзэгдэх гэх мэт одоо ийм олон зүйлүүдийг бол тайлбарладаг. За ямар тааж одоо угийн гэгэн гэрэл гэдэг бол одоо сэтгэлийн хамгийн одоо нарийн төлөв юм аа. За энэ нарийн төлөв байх үед бол одоо бидэнд түрүү нэлсэнчлэн одоо бие махбодоос бүрэн гарч дуусахыг хүртэл бие зогсон муудахгүй одоо ингэж байж яадаг. За Москвагийн их сургуулийн одоо эрдэмтэд энэ тал дээр түгдэмд сууж байгаа ламнар дээр судалгаа хийгээд эхэлсэн. За ямар төвшөнд одоо судалгаа ямар төвшөнд явж байгааг бол сүүлийн үед би одоо мэдээлэл авч амжаагүй байна. 아당 아주 심주 미세케 차야 말와. За энэ дээр одоо шинжлэх ухааны үүднээс одоо энэ түгдэмд сууж байгаа лам нарын бие цогцсонд одоо ямар өөрчлөлт явагдаж байна уу, ямар хүчин нөлөө байна уу, энэ бүгдийг одоо шинжлэх ухааны үүднээс одоо судалж гаргаж ирэхийг одоо зорж байна. Ямар тааж одоо бидний одоо тайлбарлагаар бол их одоо тодорхой байна. Ердийн одоо эгэл бүдүүн сэтгэлүүд бүгд хураагдаж дуусаад угийн гэгэн гэрэл үлдэх үед бол энэ түгдэмд одоо сууж ийн гэсэн үг юм. За ингээд ердийн оюун ухаан бол ямар нэгэн одоо шалтгаалж үйл ажиллагаа явагддаг. Ямар нэгэн зүйлээс одоо шалтгаалж явагдаж байдаг. Гэтэл угийн гэгэн гэрэлд бол ямар нэгэн шалтгаан байх шаардлагагүй. 세상 알아서 아들 패시 들주 순절 올려야
그 시와 차라도 이도 죽어야 돼. 그 시베 그도를 За асуулт нь бол одоо хүн бүхэнд ийм одоо гэгэн гэрэл өөхөх үед гэгэн гэрэл одоо гарч ирэх үү гэсэн одоо ийм асуулт байна. За хүн битгий ладгуус амьтанд ч гэсэндээ одоо ийм сэтгэлийн ерөнхий хэлбэр ерөнхий төлөв, нарийн төлөв гэж одоо ялгаж болно. Адгуус амьтанд ч гэсэндээ одоо өөхөх үед нь маш богинохон хугацаанд одоо ийм угийн гэгэн гэрэл нь одоо илтэд гарч ирж болно гэдэг. 지금 뭐로 살아 10에서 За жишээлбэл одоо гинтийн үхэл байгаа. За гинтийн үхлийн үед бол угийн гэгэн гэрэл одоо хэрхэн яаж бий болох вэ гэдгийг тайлбарлах жоохон төвөгтэй байж магадгүй. Харин одоо алгуур одоо тайван одоо байж байгаад өөхөх процесс одоо ингэж дистралан явагдаж явах үед бол угийн гэгэн гэрэл гарч ирэх нь тодорхой юм аа. 请问尊者，广论中亲近善知识时提到修信念恩，请问要如何在生活的对境中去实践，来对上师生信念、信和念恩？ За бодмөрийн зэрэгт багшийг шүтэх ёсны талаар гүнзгий одоо тайлбарлаж альцсан байдаг. За багшийг бид нэр багшаа одоо ёсчлон сайн шүтэх хэрэгтэй. Ингэхийн тулд бид нэр өдөр болгон багштай яаж одоо хүндэтгэл үзүүлэх вэ гэсэн одоо ийм асуулт байна. За бодмөрийн зэрэг дотор багшийн буйны садан багшийг ямар эрдэмтэй хүнийг буйны садан багш гэж хэлэх вэ гэдгийг одоо тодорхой айлцсан байгаа. Өөрийн дотоод сэтгэлийг номхруулж, өөрийн дотоод сэтгэлээ засахгүйгээр бусдын сэтгэлийг засах боломж байхгүй гэж бас айлдсан. За энэ багш нь бол одоо зүгээр нэг тийм гэрийн багш биш. Нэг одоо ахуйн амьдралд одоо заадаг багш биш. Энэ дээдийн номд хөдөлж чаддаг байх ёстой. Дээдийн номд хөдөлнө гэдэг нь бол түүний одоо дотоод сэтгэлийг засдаг ийм чадвартай, эрдэмтэй байх ёстой. За одоо чойрын томоохон одоо дацсангуудад олон багш нар энэ ном хөдөлж байгаа, ном зааж байгаа, олон шавнарт одоо ном зааж байгаа. За тэгээ эдгээр багш нар бүгдээрээ 10 эрдэм төгөлдөр одоо ийм эрдэмтэй багш одоо ийм эрдэм бүрдсэн 10 эрдэм бүрдсэн одоо багш нар бол олон байгаа. Өөрийн сэтгэлийг номхотгосон одоо эрдэм төгөлдөр эрдэмээ бусдад одоо заах чадвартай, заахтаа ч гэсэндээ ямар нэгэн одоо тийм хаалшрах, шантрах, залхуурахгүйгээр одоо зааж чаддаг ийм эрдэм төгөлдөр багш нар бол олон байна. 那请问尊者，一个在家修行团体最重要的修行是什么？ 김반남 기름 준다 최선 검수 제가 난주 좀비 김배 За эгэл ердийн хүмүүс ламнартай адилхан дээдийн номонд суралцах эргцүүлэн бодож бяцлах одоо бяцлахад хэцүү байдаг. Тэгэхээр энгийн хүмүүст одоо яавал энэ номонд одоо суралцаж энэ номыг дадлаг болох вэ? Одоо амар арга юу байна вэ гэсэн ийм асуулт байна. 상제의 최대 에네 거다 르름다 지치에네 가서 그러다 뭐 남샤도 저 시에 연구 요인도잖아요. 그 최. За бурхны шашны одоо энэ сургаал бурхны шашны сургаал номлол бол одоо юмс үзэгдлийг тайлбарладаг сургаал номлолоо тайлбарлахдаа учир шалтгааны арга ухааныг одоо голлдог юм а гол зарчмаа болгодог юм. Тийм учраас энэ одоо сургаал номлолыг сүсэг бишрлийн үүднээс заавалчгүй одоо сүсэг бишрлийн үүднээс суралцах шаардлага байхгүй. Эхлээд бид нар мэдгэдэггүй мэдлэг олж авах зорилгоор одоо энэ номонд суралцж болно. За ингээд эхлээд одоо тодорхой хэмжээний мэдлэг олж аваад түүнийг дагаж мөрдөөд өөрийн амьдралдаа хэрэгжүүлсний одоо ач тусын үр шимийн хүртсийн дараагаар одоо түүнд итгэл үнэмшил төрөх боломжтой. Урд хойд насыг одоо боддог, хойд насыг чухалчилдаг, хойд насндаа одоо ингэвэл одоо хойд наснд сайн төрөл төрнө гэх мэтчлэн одоо ийм зүйлүүдийг айлтсан ном сургаал байгаа. Гэхдээ хамгийн гол зүйл нь бол одоо эхлээд бид нэр одоо энэ насны одоо бодит үн, энэ насны амьдралын бодит үннийг ойлгож авах нь бол чухал юм аа. Эхлээд бид нэр одоо энэ насандаа хэрхэн зөв амьдрах арга ухаан суралцах хэрэгтэй. Түүний дараагаар бид нэр хойд насны талаар, гэгэрлийн талаар одоо сонирхон одоо судлах шаардлагатай.
来解释佛陀的三转法轮之意趣。 로빈 촐랑기 체메 리베 토네스 콜로스기 낭샤 땡라 페스데 지다 인스. За ловон дигнагагийн одоо айлтснаар одоо 3 хүрдийг номын 3 хүрдийг одоо хэрхэн яаж тодорхойлсон бэ гэсэн ийм асуулт байна. За энэ тал дээр би төдийлөн тайлбарлах зүйл надад төдийлөн байхгүй. За ловон дигнага бол сэм сэтгэл төдийдний үзэл онолыг баримталдаг ийм хүн байсан. За сэтгэл төдийдний үзэл онолоор бол гадаад материалын зүйл, додоод оюун ухаан энэ хоёр нэгэн чанартай гэж тайлбарладаг. За энэ тал дээр 3 хүрдийг бол яаж тайлбарлахыг би сайн мэдэхгүй байна. 受到种族灭绝的遭遇后，请问尊者，我们如何升起菩提心？ 디더 리샤 베랑아서 샤샤나 대표는 알아라 개미 공정기 배드 공부 또리하고 서로 지기 최버즈 절레베스 Төвд болон Шинжаанд одоо хүчирхийл хилмигдүүлэлт хийж байгаа хүмүүс хэрхэн инэрх вэ гэсэн ийм асуулт байна. За эдгээр одоо төвд болон Шинжаанд одоо янз янзын үйл явдал явагдах үед эдгээрийг одоо сонсоход маш их хэцүү байдаг юм аа. За үнэхээр энэ бол үнэн юм аа. Төвдөд одоо янз янзын хүчирхийл явагдсан гэдгийг одоо сонсох тэр даруйд хөөхөдөө хүнд нүгэл хийлээд их хэцүү одоо үйлээ хураалаа да гэж түүнийг өрөвдөх сэтгэл одоо төрдөг юм аа. За миний хувьд бол одоо тэр хүчирхийлэл хийж байгаа бусдыг зовоож байгаа хүмүүст уурлах сэтгэл огт төрдөггүй. Хөөхөдөө гэж одоо өрөвдөж хайрлах сэтгэл төрдөг юм аа. 正见当作每天最重要的修持。这次来受比丘戒，努力提测出离意乐，却发现非常贪着于现世，自己连出离心的基础都没有。菩提心空正见的学习也很少的当下，弟子也 За өдөр хингээд нь та өдөр болгон бод сэтгэл хоосон чанарыг одоо бодож бясалгахыг зөвлөдөг. А бид ч гэсэн энийг одоо хийхийг хүсдэг. Гэхдээ бидний одоо бод сэтгэлийн талаарх мэдлэг дутмаг байна. Мөн хоосон чанарын талаарх мэдлэг ч гэсэн одоо бас дутуу байна. Тэгэхээр бид нэр ийм үед одоо таны зөвлөгөөг хэрхэн яаж биелүүлэх вэ гэсэн ийм асуулт байна. 로 건배 제수 채웠어. 로디 검지가 검지 숙체 실을 주나? За бид нэр одоо өөрсдийн сэтгэл оюуныг юунд дадуулах вэ гэдэг нь чухал юм аа. Юунд дадуулна түүний хойноос одоо бидний оюун ухаан байнга одоо түүндээ хөдлөгдөж явдаг. За жишээлбэл одоо миний хувьд бол би багтаа энэ хоосон чанарын талаар төдийлөн анхаардаггүй байсан. Би багтаа тоглол дуртай байсан болохоос биш бод сэтгэл хоосон чанарын талаар бол төдийлөн одоо анхаарч үздэггүй байсан. За ингээд баг багаар одоо нас одоо би том болохын хэрээр бод сэтгэл болон хоосон чанарын үзэл онолд суралцж эхэлсэн. Энэ хоёр бол маш чухал юм байна гэдгийг ойлгосон. За тэгээд энэ одоо сурвалж номуудад бол маш их одоо хүчтэй суралцж эхэлсэн юм аа. За ингээд энэ бүгдийн үр дүнд би өдөр болгон бод сэтгэлийг бодож бясалгадаг, хоосон чанарын үзэл онолыг бодож бясалгадаг ийм одоо анхааран авлагыг одоо хийж эхэлсэн. За багтаа одоо Лин Римбучи, Тэжаа Римбучи гэх багш нар бол одоо ном заадаг байсан. Тухайн үед одоо төдийлөн тоодгүй байсан. За Лин Римбучи багш нааш ирэхэд надад их зовлонтой байдаг байсан гэж. Лин Римбучи багш ирэх одоо цаг нь болох үед одоо надад их төвөгтэй санагддаг байсан. За ингээд хожимо одоо би энтэхэд ирснээс хойш одоо дэлхийн нөхцөл байдлыг сайн ажиглаж хүн төрөлхтний нөхцөл байдал ямар байна уу? Дэлхийн одоо нөхцөл байдал ямар байна уу гэдгийг ажиглаж байна. Мөн одоо энэ одоо дээдийн номд юу гэж альцсан байна уу? Энэ бүгдийг хооронд нь уялдуулан бодож ингэж бодоод өргөн талаас нь ингэж бодож үзэхэд бол бод сэтгэлийг төрүүлж бод сэтгэлийг бодож бясалгах, хоосон чанарын үзэл онолыг бодож бясалгах нь үнэхээр одоо ач тустай байна гэдг нь гарцаагүй байна. За ингээд балчир наснаас эдэр насанд хүрээд эдэр наснаас одоо ингээ ахмад насанд ирэх үед бол
маш олон зүйлийг эргцүүлэн боддог ийм чадвар суусан. За тэгээд энэ үед бол одоо энэ хоосон чанарын үзэл онол бод сэтгэлийн талаарх мэдлэг бол маш одоо чухал нөлөө үзүүлж байсан юм аа. 还有其他的生物，不如先帮助人类。但佛法认为众生是平等的。请问尊者，您对于关注流浪动物的议题是怎么看？ 미가시기 담에 딘존남라 팬도 제발레 조아 밀라 팬도 제발라 가웨 삼수 유에메 난철레 심진 탐진 양발숨베 За зарим хүмүүс золбин нохой муур гэх мэт одоо золбин амьд тусалснаас хүнд тусалсан нь илүү дээр гэж одоо үздэг. Гэтэл бурхны шашинд бол одоо хамаг амьтан ижил тэгш гэж одоо номлож байна. Тэгэхээр амьтдад одоо тусалсан зүйтэй юу үгүй юу гэсэн одоо ийм асуулт байна. 다 심제 아니 동해 메드보다 대원대베 아니 심제 За амьтан бүхэн бүгдээрээ зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэг. Тэгэхээр дан ганцхан хүн биш, амьтан бүхэн амьтан бүхэн бүгдээрээ зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэг. Өчүүхэн хорхоо шавж хүртэл одоо зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэг. Энэ талаас бид нар бүгдээрээ адилхан за одоо 대원대보다 동해 메드 одоо хорхоог ингээд нэг юмар хатуу юмар ингээд одоо оролдох юм бол тэр дорхноо одоо эндээс зүхтаад холддог. Энэ юу гэж энэ юг харуулж байгаа нөхлөөр зовлон хүсэхгүй байна, жаргалыг хүсдэг гэдэг нь бол тодорхой байна. 다 소사 상을 올려래. 다음에 За тийм учраас амьтан бүхэн бүгдээрээ зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэг. Бүгд адилхан. За одоо самлохоогоёре. 아니 내배서 통고요래. хүмүүс бидний хувьд гэх юм бол одоо бусад амьтдаас илүү тал нь давуу тал нь юу вэ гэхээр одоо зовлонг яаж арилгах уу, зовлонгоос яаж салах уу, жаргалд яаж хүрэх үү гэдэг энэ арга замыг одоо бид нэр бодож сэтгэж ухаарах одоо юм боломжтой. За бидэнд одоо асуудал тулгарх юм бол тэр асуудлыг одоо төсвөрлөж даван туулах, түүнийг хүлээн авч түүнийг одоо даван туулах ийм чадвар байгаа. Яагаад тэгэхээр бид нэр одоо эргцүүлэн боддог, нягтлж судалж боддог, утга учирыг одоо учир шалтгааныг ойлгож мэддэг ийм саруул уян ухаантай учраас бид өөрт тохиолдсон одоо бэрхшээлийг хүлээн авч түүнийг даван туулах одоо ийм чадвар байгаа юм аа. Ер нь бэрхшээлийг даван туулна гэдэг нь бол тийм амар зүйл биш. Гэхдээ бид нэр сайн суралцаж чадах юм бол олон талын мэдлэгийг одоо өөртөө хоримтлуулж чадах юм бол өөрт тохиолдож байгаа тэр бэрхшээл, саад бэрхшээлүүдийг даван туулах одоо чадвар бий болно. За тэгээд энэ бүгдийг одоо эдгээр одоо чадварыг суулгах багш чухал юм. Багш нь одоо тэр ном энэ номонд одоо гарч байгаа энэ гүн гүнзгий ойлголтуудыг одоо шавьд сайн ойлгуулах юм чадвартай байх хэрэгтэй. За тийм учраас одоо энэ дээдийн номыг зааж байгаа багш нар буйны садан болох хэрэгтэй. Шавнарт одоо буйны сэтгэлийг төрүүлдэг, сэтгэлийг засах, амар хамгаалалд хүрэх арга замд одоо хөдөлж чаддаг ийм буйны садан багш байх ёстой. Тийм учраас ном хөдлөнө гэдэг бол хариуцлагатай хүнд ажил. Тийм учраас аль чатгаараа сайхан сэтгэлээр одоо шавнарт ном заах хэрэгтэй. Сайхан сэтгэлээр ном зааж чадах юм бол одоо шавнарын сэтгэлд одоо нөлөө үзүүлнэ. За би манай одоо төвдөд биш энтгэхт байгуулагдсан одоо энэ төвдийн сургуулиудад ерөнхий боловсролын сургуулиудад бид нэр багаас нь хүүхдүүдэд нүгэл хилэнцгийн тухай, буйны тухай зааж байгаа, үүлийн үрийн тухай зааж байгаа. За тэгээд энэ ингээд одоо энэ эдгээрийг ярих болгонд л хүүхдүүдэд тодорхой хэмжээний ойлголт одоо сууж байгаа. За ингээд ийм сургалтанд хамрагдсан хүмүүс нийгэмдэр гарч ирэх үедээ одоо нийгэмд эерэг нөлөө үзүүлнэ. За тийм учраас бид нэр энэ одоо зүйлүүдийг заадаг багш нар бол одоо маш сайн ажиллах хэрэгтэй. 怎么样的行为才是菩萨行？ 랍존시기 응원에 랑기 줘봐대 개세게 줘봐 줄수대 지다 인스. За хувргийн одоо үйлээ бодисатвын
үйл болгон хувиргах арга юу вэ гэж ингээд энэ хувиргах ёстой юу? 나라도 힘내 힘에 그러도 좋아해. 제 За лам хургууд бол одоо гэрээс гарч тойн хувирга болж байгаа. 도매하지 쏟아가 겁니다. За тойн хув 파보시오. за ингээд гэрээс гарч тойн хувирга болж байгаа нь бол одоо ердийн үйлдэлүүдийг эгэл ердийн хүний одоо хийдэг үйл хэргийг одоо төвчж гин гэсэн үг юм. 시설지 쏟아가 낼래 요거도가. За ингээд нүгэл хэлэн цай арилгах, буян хураах арганд одоо илүү их одоо шаарддаг сахил санвар бол одоо ангид гэтлэхүүн санвар юм. За түүний дараагаар одоо бусдын тусыг хийх энэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлэх санварыг бол одоо бодисодын санварыг хүртэх үед бол энэ бусдыг инэрч харилах сэтгэл дээр илүү их анхаарал хандуулдаг. За бодисодын санварыг одоо хүртсэн хүмүүс бол одоо бусдыг хорлох, хохироох, зовоох ийм зүйлүүдийг одоо ийм зүйлүүдээс татгалзах ёстой. Бодисодын санвар хүртсэн хүмүүс бол бодисод бай хүн ямар ёс суртахууныг сахих ёстой тэр бүгдийг одоо дагаж мөрдөх ёстой юм аа. 然后内心因此低落，甚至对佛法失去信心。请问尊者，您认为还俗人在佛法中的角色是什么？然后你会给他们什么建议？ 텐상 규겐 나초기 왕기 럽주 mambo За өнөө үед олон лам нар одоо янз бүрийн шалтгааны улмаас сахил санвараа алдаж байна. За тэгээд тэд нэр одоо харамсаж сэтгэл санаагаар унаж байна. Мөн одоо зарим нь номонд сүсэг бишрлээ бас алдаж байна. Та тийм учраас энэ сахилаа алдсан одоо хүмүүст та юу гэж зөвлөх вэ гэсэн асуулт байна. 된 규현 나서 요건 로조 먹고자서 봐시. 계속 들어보면서 대화 로고서 그래서 중심부 대상을 가로. 다들 타마시 로도 좀 그들래 지금 파마다 지금 기간다 되게 쇼킹. За анх одоо лам хураг болох үедээ одоо аав ээжийн ятгалгаар юм уу эсвэл одоо багшийн одоо ятгалгаар ч юм уу одоо лам болсон болвол яг чин сэтгэлээс лам болъё гэсэн хүсэл эрмэлзэл төрөөгүй бол бас одоо сахил санвараа алдах тохиолдол бас байна. Зарим хүмүүст бол ийм алдаа байна. Одоо зүгээр одоо ингээд аясаар явж байгаад одоо лам болцсон сахил сонор хүртсэн хүмүүс бас байдаг. Тийм учраас одоо энийг одоо лам хуурга болсны ач тус нь юу вэ? Эгэл амьдралаар одоо амьдрах юм бол ямар одоо зүйлүүд тохиолддог вэ? Энэ бүгдээс татгалзаа лам хурууг болох юм бол ямар ач тус байна вэ гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. За ингээд хэрвээ одоо энэ бүгдийг сайн ойлгуулж чадах юм бол за би одоо сахил сонороо чамдлан сахий гэдэг хүсэл эрмэлзэл төрнө. 释量论第131记提到心法悲悯性，心的本质是悲悯的，常觉得担心、焦虑，只靠自己的我，有点难以相信自他的心有此特性。请问该如何做此观察？ 다들 저와 타마의 인스. 남자 리우니발레 ngamen semche zewa dang xie semde zewe dang ni de sum na yang ngarang da du semche dang nganja rang khona jambale ma do xie me jamba du bes rang ni gi gyula yuan den de changwa xie ka wes jidar je de rang ni zewe dang ni de xie ba tu. За сүүлийн асуулт нь орж ирж байна. Бидний сэтгэлийн иммун чанар нь инэрэнгүй гэж одоо бидний сэтгэлийн иммун чанарыг инэрэнгүй гэж одоо номлосон байна. Гэсэн хэдий ч юмд одоо бид үргэлж юмд санаа зовж, сэтгэл зовнож, хуваа хичээж бусдын тухай бодож чаддаг вэ? Тэр сайхан мөн чанар надад байгаа гэдгийг өөртөө сануулж дурдах тал дээр хүндрэлтэй байдаг. Би өөрөө энэрэнгүй сэтгэлийн мөн чанартай гэдгээ хэрхэн мэдэх вэ гэсэн ийм асуулт байна. За яг одоо шалгадгийн тайлбар номууд бол бидний сэтгэлийн мөн чанарыг энэнгүй гэж одоо номлосон гэдэг дээр жаагаар эргэлзээтэй байна.
밑뒤로 자, 여대기 지금주기네 부마서야 서로 жоохон хүүхдүүдэд нэг зүйл ажиглагддаг. Одоо амьтныг одоо хорлохгүй, амьтныг зовоохгүй байх ийм одоо зүйлүүд ажиглагддаг. За тэр хүүхэд одоо өөрөө сүсэг бишрэлтэй болоод тэр амьтныг одоо зовоохоос татгалзаж байгаа юм ерөөсөө биш ээ. 거기 매 파자 상고들에 매다 За сайн одоо дадалтай. 셴 망세 취주 가는 가족께 돈한테 매봐. 애들 파마다. За үнэхээр одоо 지금 럽저로 시작체. 무슨 취주 가네. 럽저로 시작체도 үнэхээр онцгой дадалтай одоо хүүхдүүд урд өмнө одоо онцгой дадал суулгасан хүүхдүүд төрөлхийн одоо тийм энэрэнгүй сайхан сэтгэлтэй байдаг. Гэвч одоо ихэнх хүүхдүүдэд бид нэр одоо амьтан битгий алаарай, битгий зовоогоорой гэж эцэг нь хэлж заадаг шүү дээ. За гэхдээ нөгөө талаасаа эхийн одоо инэрл хайр гэдэг бол хүүхдэд одоо маш хүчтэй нөлөөлж байдаг юм аа. Анх эхээс одоо төрсөн даруйд их нь одоо дөнгөж одоо нялх балчир тэр хүүхдийг одоо инэрж хайрладаг. За ингээд үзэхлээр бол бид нар төрсөн цагаасаа л одоо энэрэнгүй сайхан сэтгэлийг мэдэрч эхэлдэг. 좀 더 관심돼 낭배져버려 얘들도 저기 춘주간에 За 부구리야 못 맞서서 Бурхны шашинтан улс орнууд, Бурхны шашин дэлгэрсэн улс орны хүмүүс хүүхдүүдэд багаас нь амьтдыг инэрч хайрлах, бусдыг хайрлах одоо ийм арга ухааныг зааж өгдөг, хэлдэг. Энэ бол одоо хүүхдүүдэд багаас нь одоо ийм сайхан зөв дадлыг одоо суулгадаг юм. Тийм учраас бид нэр одоо багаасаа анх төрсөн тэр цаг мөчөөс ихийн инэрл хайрыг мэдэрдэг. За өсөж том болоод ирхийн хэрээр одоо эцэг ихийн хэлж өгсөний дагуу бусдыг инэрч хайрладаг, амьтдыг өрөвдөж хайрладаг ийм одоо эрдэм чадвар сууж эхэлдэг. Тэгэхээр бидэнд бол одоо багаас инэрэнгүй сайхан сэтгэлийн одоо чадвар бидэнд одоо байдаг. 이 기후 그걸 독방 연봉이나 그 생각을 해야 돼. За сайхан унтж явах үед одоо шумуул дүнгнээд ирэх юм бол одоо харин над жоохон төвхтэй байдаг юм аа. За түүнээс биш одоо бид хамаг амьтдыг инэрж хайрладаг. Ийм инэрэнгүй сайхан сэтгэл бол бидэнд одоо багаас байдаг. Багаасаа одоо бид нар ийм чадварыг одоо өөртөө олж авдаг юм аа. 당아서 제주에서 뭐 목소리야? 되게 살아. 중화선에 알래. 다시나. За бодисодын санваар өгөх хэсэг нь одоо номын айл дүүрийн төгсгөлд бодисодын санваарыг хүртэх хэсэг одоо ингээд эхэлж байна. 알아차잖아. 제주에서 뭐 За миний хувьд бол би өдөр болгон бодисодын санваарыг хүртдэг. Нуус тарны санваарыг өдөр болгон хүртдэг. За ингээд та бүхэн бодисодын санваарыг хүртэхийн тулд өмнгийн огторгойд одоо бурхан багш бодтой заларж байна гэж бодоорой. За бурхан багш одоо яг бодтойгоор одоо заларч байна гэж бодоорой. За түүнийг тойроод хотогт нагарж унаа, хотогт асаангаа тэргүүтэй эртний одоо наландагийн мэрэгд дээдсүүд бодсодва бодсотгэл төрс бодсодва бөгөөд одоо мэрэгдийн чуулган одоо түүнийг тойрон хүрээлж заларч байна гэж бодоорой. За ингээд эдгээр бүгдэд би аврал одуулж аврал итгэл одуулж тэд бүгдийн одоо хийсэн үйл хэргийг би дахин дурааж хий гэж бодох хэрэгтэй. Эртний одоо мэрэгд дээдсүүд, эртний дээдсүүд бүгдээр
дээдийн номыг анхааран авлага болох үед гадна талдаа бол ангид гитлэхүүн санварыг сахиж байсан, дотоод сэтгэлдээ бодисодвын санварыг сахиж байсан, нууцын төвшөнд нууц тарины санварыг сахиж ирсэн. За тийм учраас одоо та бүхэн бүгдээрээ тэднийг даган дуурайж эгэл хүмүүсийн эгэл гинэнгийн санвартай, лам хуургууд нь ангид гитлэхүүн санвартай үүн дээр нэмээд бодисодын санварыг одоо хүртъя гэж бодоорой. За бодисодын санварыг хүртсэн хүмүүсүүд бол 18 одоо үндсэн унал энэ бүгдийг одоо сайн мэдэх хэрэгтэй. За хэрвээ одоо бусдыг инэрч хайрласан инэрэнгүй сайхан сэтгэл хүчтэй төрөх юм бол тэр 18 үндсэн унлыг хийхгүй байж чадна. Тийм учраас бүгдээр сайхан сэтгэлтэй байх хэрэгтэй. Хүнд ч хүн бүхэнд туслая гэж бодоорой. Хэнийг ч би хорлохгүй бай гэж бодоорой. За энэ удаад бид хүн болж төрөө зогсохгүй бид нар Бурхны шашинтай уулзраад за Бурхны шашин дотроос одоо хамгийн гол анс болсон хамгийн одоо огшимэнд болсон их хөлгөний сургаал номлол бид нар суралцах боломжтой. Энэ номтой учирсан ийм одоо сайхан хувь боломж одоо бидэнд тохиосон байна. За бид нэр одоо бод сэтгэл суралцах одоо ийм бүрэн боломжтой ийм цаг үед бид одоо амьдарч байна. Тийм учраас энэ бод сэтгэл суралцъя гэсэн одоо итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй. Урам зоригтой байх хэрэгтэй. Өмнгийн огторгууд одоо заларч байгаа одоо бурхан багш хийгээд хотогт нагарч өнөө тэргүүтээ мэрэгд дээдсүүд бүгдээрээ бод сэтгэлийг төрүүлээд бодисодын явдлаар явсан түүнтэй даган туурайж би яг тэдэнтэй адилхан явъя гэж бодоорой. За ингээд бодисодын соноор хүртэж байгаа хүмүүс бүгдээрээ явган сууж хагаад энэхүү одоо бодисодын соноороо хүртнэ. За тийм учраас миний хувьд бол одоо та бүхэнд би бодисодын соноороо хүртэх гэж байна. Миний анхааран авлагын одоо хамгийн эрхэм туйл нь бол одоо бод сэтгэл юм аа. За миний хувьд бол одоо бод сэтгэлийн ач тусыг би мэдж таньж ойлгоод би бод сэтгэлийг бодож бясалгаж байгаа бод сэтгэлд одоо анхааран авлага болгож байгаа. За тийм учраас багш юу гэж заасан яг түүнийг би даган дуурайна биелүүлнэ гэж бодоорой. За ингээд энэ бодох үед бол одоо бурхан багш тэргүүтээ мэрэгд дээдсүүд гэрч болж гэнэ гэж бодоорой. Гончиг сумла дагжавч. Тэгва тамжи сосорш. Довыг алаачээ. Санжааж энчв ийжсэн. Санжааж ятан цогчглаа. Жанчу бардоо дагжавч. Шинданы равдавч. Жанчу сэмнэ чадварж. Жанчу чоги сэмнэ жиж. Сэмжан тамжи даги доо. Жанчу жиж юмж борж. Олоо панчиг санжин. За эхний удаадаа уншлаа, хоёр дахь удаагийн даган дөр чогууд 3 даварлууд уулыг хилэнц төдгөр бүгдээ арилгая. Бусдын буян даган баясыг бурхан бодисодвог сэтгэлдээ барья. Бурхан чогуудад бурхны удаг олон хүртэл аврал одуулъя. Өөрийн болон бусдын тусыг бүдэх бод сэтгэлийг төрүүлээд хамаг амьтдыг өөрийн хүнд зочин дүүрий. Сэтгэл зохист бодисодын явдлаар замнаж амьтдын тусын тулд бурхны утыг олох болтугай. За хоёр дахь удаага уншлаа. За гурав дахь удаага унших үед хамаг амьтдын тусын тулд бурхны утыг олох болтугай гэж унших үед багшийн таалалд ямар бодисодын санвар байсан яг түүнтэй адилхан бодисодын санвар өөрт асар ариун бодисодын санвар өөрт төрлөө гэж бодоорой. Чогуудад 3 даврал одуулъя. Хилэнц төдгөр бүгдээ намынчлээ. Амьтдын буян даган баясыг. Чогуудад 3 даврал одуулъя. Чогуудад 3 бурхны хутаг олохыг хүртлээ аврал одуулъя. Бодисодын сэтгэлийг төрүүлье. Бод сэтгэлийг төрүүлээд хамаг амьтдыг өөрийн хүнд зочин дүүрий. Сэтгэл зохист бодисодын явдлаар замнаж хамаг амьтдын тусын тулд бурхны утыг олох болтугай.
我的这边长久什么当不，年龄신도 아다 구조선도 더 지시하게. За ингээд чугал дээд 3 таврал одуулъя гэдэг энэ уншлагаар одоо өдөр болгон бодисатын санварыг өөртөө төрүүлж чадах юм бол одоо маш тустай. За ингээд аль чадхаараа одоо энэ бодисатын санварыг төрүүлээд бодисатын явдлаар одоо явж чадах юм бол сэтгэл санаа үнэхээр тайван амгалан болно. Энэ нь одоо өдөр, сар, жилээр ингэж хойшлох тусмаа үнэхээр одоо ач тусаа өгөх нь гарцаагүй юм аа. Бидний бие махбод эрүүл байна, сэтгэл санаа тайван амгалан байна, олон найз нөхөдтэй байх болно. Тийм учраас одоо бидний энэ бодож байгаа энэ бод сэтгэл гэдэг бол үнэхээр одоо ач тустай ийм чухал зүйл юм аа. За бодисатын санварыг хүртсэн улсууд одоо үндсэн 18 ундлыг одоо төвчих ёстой. Энийг хийхгүй байх ёстой. За ингээд 46 одоо гэмт явдлууд байгаа. Эдгээр бүгдийг одоо хийхгүй байх ёстой. За хамгийн чухал нь бол одоо үндсэн унлыг хийхгүй байх нь чухал юм аа. За тийм учраас та бүхэн бүгдээрээ сайн хичээгээрэй. 대다 꾸지셔서 달로 전 교환데. Тэд гүнжээж Есүс даглаж. Оя. 다시나 아다 아주 빠르게 말해. 是吧？빠르게 해 봐. 가. 제가 За ингээд номын аль дур ингээд энэ хүрээд өндөрлөж байна.
见海恒有息，缅怀老，十里田中天无边，三十一。生者中，我的梦里营盘成其情，写一壶。天津跳出尊长寿一装白，用坚固祈愿人云承办其家，持从三世间必定解脱。殊胜寂静清净珍宝，无肉不动不现上升向三层微妙正法诸海。我的梦里营盘成寂静，写一壶足等经教错尊长寿。用坚固祈愿人云承办其家，持摧坏占有幻论罪肉，用先前第一智慧者不离解脱。 За 70 өгшийн Шавдан Баттгах ерөөлийг уншиж байна. За энэ номыг бол одоо 70 өгшийн хоёр багш Лингрэн Бүжи болон Тэжээрэн Бүжи хоёр хамтарч одоо энэ дээрхийн 70 өгшийн одоо Үлмийн Шавдан Баттгахын одоо ерөөлийг зохиосон байгаа. За ингээд энэ удаагийн одоо Тайваны сүсгтнүүдэд зориулсан номын айлдвар 3 өдөр үргэлжилээд ингээд өнөөдөр өндөрлөж байна. За номын айлдвар сонссон та бүхэн бүгдд нь баярлалаа. 空心中还回我的梦里，曾寂静写于护主等经教作尊长寿。百劫用坚固祈愿人云承办其家，金刚持之法音手印皆不离经验法纪。 为父教及持教为师尊具智慧，父教大海中我的梦里营盘成清，学于护主等经教错尊长寿，百劫用坚固祈愿人云承办其家，如是无期殊胜以归众生心之。 恭敬其情力无作主，坚壁之我等其情写于众生度护。阿王楼上等经教作尊三密不变不衰退精灵。金刚常座上境界大海不动横见。 无边生者种子事业但见一条，唯业欲见上道一义，尊贵悲心者其如息，人云而承办愿具比例，虚空非有其气息祥瑞恒解脱。 光弘佛教法，积造遍满菩提，有几地莲花手，加持甘露流，千恒承受我。愿记录教奉行供养清净，普显妙心大海拯救，悉有诸佛佛子之加持愿祈。 无况之真体，我已经真上一乐力，其愿顺，速满诸愿望。喂，大家好，那我们等一下是先以比丘僧团来照相，比丘僧团来照。看我们这边的居士，左边的这边居士，请站起来往后退。